Тэр болонгоос iPhone 12 Pro ийг ковид үеэр буюу 2020 оны 10 сар танилцуулж байсан A14 Bionic 5 нанометрын технологийн чиптэй эргэж iPhone 4 5-ын үеийн дөрвөлжин дизайныг эргэж авчирч энэ 5G сүлжээний технологи нэмсэн билээ. Сорондоор тогтч хэрэгэлдэг бол Max хэлхийг мөн анх удаа iPhone дээр авчирсан. Үйлчилсэн системийн хувьд одоо iOS 16.0 дээр байгаа. Улаан болонгоос түүний өрсөлдөгчөөр 2022 оны намар танилцуулагдсан гараад удаагаа байгаа iPhone 14 Pro A16 Bionic 4 нанометрын технологийн чиптэй Dynamic Island Always-on Display үндсэн камер 48 мегапиксел болж өөрчлөлтүүдийг авчирсан. Дефолт OS нь iOS 16.0-оос эхэлсэн. Үйлчилгээ системийн хувьд одоо iOS 16.2 дээр байгаа билээ. 2022 оны шинэ загвар iPhone 14 Pro-ийн эсрэг 2020 оны iPhone 12 Pro хэмээн хурдан асах вэ? Аль аль утас нь унтраастай байгаа бөгөөд хоёулаа нэг урцгч нь цуг залгаастай байгаа учраас тог яг зэрэг очно гэсэн үг юм аа. Хоёрхан жилийн зайтай гарсан 2 Pro загварын өрсөлдөөн тун ширүүн явагдаж ердөө 1 секундын л зөрүү гарч iPhone 14 Pro ялалт байгууллаа.